Хүлээлийн хэрэгний 9-р дугаар яг одоо эхлэх бэлэн болоод байна. Нөгөө нэг үзэгчдийн хүсэлтэй гэдэг шиг сонсогчдийн хүсэлтээр ир хүнийг ай подкастт оруулаа. Бид нар нэг дуу хоолойг нэмжинэ. Өөрөө 2-р 9-р миний подкастын бас ихсэх юм биш. Өөрийгөө танилцуулах уу? Асуугаа гүйхэд нь шууд намайг Од гэдэг. Одкаст гэдэг подкаст бас хийж эхэлж байгаа. Подкастер. Тэгээд Лос Анжелесд амьдардаг. 30 гараа явж байгаа насны залуу байна. Бид хоёрын урилгыг хүлээж авч удаа манай подкаст орж байгаа маш их баярлалаа. Би ингээд ерөөхдөө орч хараад оо заац яг юм юм байна. Хаалаа нугасаа юм байна. Тэгээд нэг юм ярьж байгаа байдлын ч тэр агүй чөлөөтэй угасаа яг нэг юм манай стил юм байсан бохгүй тэгэнгүүт тэгэл за яг угасаа тохирохоор юм байна. Хамтдаа ингээд яриа суух юм бол агүй гоё подкаст болох юм байна гэж төсөөлөө. Тэгээ ингээд одоо хийж байгаадаа маш их баяртай байна. Тийм баярлалаа бас. Надтай ингээд хамт ингээд подкаст хийж аваад тоёр тус маш их баярлалаа. Тоёр бол амар зөрөгтэй санагдсан. Тэгээд хэдлээ ингээд хийг ингээд би жоон сандарчлаа юм л да. Яг тэгэхээр миний урд нь ярьж байгаа үсэд юм. Тоёр бол 8 эпизод ярьцгаа. 9-р эпизод ярих гэж байгаа болохоос наваг бол хамаг экспириенс гэсэн юм уу гэсэн байхгүй. Чи ч одоо бууч гарсан залуу гэхээр нэлээд энэ юмны тухай ярьсан байгаа айлгүй дээ. Найзуудынхаа хувьд юм чин дунд ч юм уу тэгэл ярьсан үе байгаа бүх зөндөө ярих шүү дээ. Тэнийг ирчүүдтэй хитэн наснаас эхэлж хоорондоо одоо чиглэж эхэлт юм. Найзууд хоорондоо. За би бол судалгаа бол сайн мэдэхгүй. Гэхдээ зөвхөн миний туршлагаас авч үзгэд хүүхдүүд чи одоо нэг шилжлийн нас эхэлдэг шүү дээ. Яг 13, 14 яг нэг бие өөрчлөлтөөл ирээл тэгэл бусад октод сонирхол их ирээл одоо тэгэл юу гэдэг анх аавынхаа ч юм уу ахынхаа ч юм уу киноноос сулгаж порно үзэж эхэлснээсээ л ярьж эхэлдэг өгч шүү дээ. Яг юу гэж ярих вэ? Би тийм үзэн шүү дээ гэхүү эсвэл одоо яг Эхлээд бол хүүхдүүд чинь нөгөө эмэгтэй хүний гаднахдаг одоо би биеийн ингээл describe хийж яриад эхлэн тэгээл сүүл рүүгээ нөгөө өөрсдийнхөө ярина те минийх томч гэдэг минийх жижиг ч гэдэг юм уу минийх ингээд арьс нь ингээд шамраад эхэлцэж гэдэг юм те хүүхдүүд чинь тэгээл янз бүр юм ярина шүү дээ. А би эхлээд нэг юм ярь чи зөвөр оршил болгоод би хоёрын подкастыг амар санаандгүй олоо сонссон байхгүй би нэг өдөр ингээд зургтэн дээр нөгөө улаан бол гэдэг нэг сүүл үед яг гардаа ток шоу байна шүү дээ. Тэрийг би үзэж байгаа унтцсан юм аахгүй. Тэгээд тэгсэн чинь нөгөө тэр нөгөө шоу нь дуусаад дараагийнх нь юу н тойрх ингээд шууд автоматар явцсан. Тэгээд ингээд унтчихад би тэгээ унтчихад сэрсэн чинь тойр нэг нэг юу size myself гэсэн аахгүй. Монголчууд ч юм бас тийм жижигхэн бишээ энд чинь та тэр Монгол иргэд тэгээд тэрэндээ санаа зовх ёсгүй мосгүй гэд би дөнгөж сэрсэн үн чинь бүр ингээд юу сонсож байгаа процесс их гэдэг. Тэгээ бүр нилээ сонссоос бүр 5-6 минут яснаа. Аа ийм подкаст хийж байгаа юм. Ямар лаг ярдэм, ямар зөрөгтэй өгнөд өг гэж утсан аахгүй. Би энээс дагуулад яхаа. Тоёр ингээд зөрөгтэй ингээд хамгийн түрүүнд ингээд ярьж байгаа болохоос босод одоо жишээ нь юу энэ ч одоо хүртэл ингээд секс ярихад бол нууц одоо хэцүү юм шиг санагддэж шүү дээ ер нь бол. Хүмүүсийн одоо сошиал медиа дээр сошиал нетворкуд дээр одоо бичиж байгаа нүртэл секс гэж бичиж чаддгүй те тэрнээсээ ичи кекс гэж гэдэг юм эсвэл юу гэдэг чинь зураг ач гэдэг юм те тэгмэлсэн зүгээр сексиг секс гэж хэлж чадхаас үгүй чадхааргүй болтлол тийм бүр гихмэх юм штэ тэгэл одоо хүртэл зөвхөн бид рүү гэж бүтэр тэ анх найгаажсэн те хүмүүс яаж үлээж авах вэ ёо чи ютуб бүр газар даа орчлон болох гэсэн чинь харин сансныг бодвол бүр айгүй нээлттэй ер нь ийм үлээж исэн юм шиг хүмүүсээ үлээж авсан те тэрнээ тоолт айгүй баяртай. За өнөөдөр яг нэг юм юу гэдэг нь бит хоёр сонсогчныхаа дунд санал асуулга явуулла да. Тэгсэн чинь манайхыг сонсдог өсвөр насныхаа айгүй их хүсэлтэй болсон байхгүй юу? Ер нь анхны шинэ мэдлэг ярьж өгөөч. Тэг юм төсөөл байгаад тах юм. Гэтэл яг тийм бодит байдал дээр бас нэг юм өөрөд гэсэн юм яриа одоо ахч нар яриад тах юм а тий. Яг тэр талаар ярьж өгөөч гэсэн байхгүй юу? Хүүсийн харьцаа тэнцүү биш байгаагийн хаа бит хоёр давуу ихийг эдгээд чавсууч. Чиний хувьд секс хийхээс анхны секс хийхээс өмнөх төсөөлөл тэгээ дараа нэг бодит байдал хоёр хэрэг зүрхтэй байсан бай. Яг юун зүрхтэй байсан бэ? Аймаг зүрхтэй. Би одоо ингэ бодохоор миний анхны шин бол аймаг л байсан шин аимшигтэй байсан. Анх би ингэ секс хийх одоо тэр өдөр шүү дээ. Тэр шүн ч гэх юм. Тэр гайхамшигт өдөр. Яг дууш гисэн өвлийн шон цасан бодраа хийчихсэн. Тэгээ яг миний төсөөлжсэнээс би яг сексиг мэдээж миний үеийн хүүхдүүд хүүхдүүд ч юм уу миний үеийн өсвөр насны хүүхдүүд бол тухайн үед бол киноноос юм уу тэгэл нөгөө аавжсэн ахасаа хулгасан том үний киноноос л төсөөлж байгаа шүү дээ. Юу харснараа төсөөлж байгаа. Тэгээ яг ингээд өөрөө ингээд тэр моментинд ингээд очиод яг өөрөө ингээд секси экспириенс авъя гэхээр бол
яг эхлээд ямар тэг үйлдэл хийхээ, яаж эхлүүлэхээ мэддэггүй байхгүй. Амар сандарсан, бүх юм амар awkward санагдсан. Тэгэл мэдээгүй би нэх удаанч үргэлжлэв үлдээ үсэрч яана анхны юм чинь. Тэгэл одоо ингэ санахад бол амар их сандарчсаа санаж. Гэтэ тийм юу тийм эрэг тал руугаа их одоо дурсамж байна уу? Эсвэл сөрөг тал руугаа их дурсамж байна уу? Оо, эрэг тал руугаа. Надад бол эрэг тал руугаа. Зүгээр анхны юм гэдэг чинь амар тийм excited шүү дээ. Үгүй ээ. Анхны болцоо, анхны үнсэлт гэдэг ч юм уу те. Анхны юм болгон ч амар гоё гэдэг шүү дээ. Секс бол яалтчгүй. Эрэгтэй хүмүүстэд бол яг анхны юу бол нэг тийм яг өөртөө тийм sexual abused ороог бол юм болгон л excited л баг. Тийм гоё байсан баг. Байдаг баг. Нэг юм ерөхийн нэг юм ярэ гэдэг шүү дээ. Эрэгтэй хүмүүс нөгөө нэг охин бие өгнө гэж хайртай өндөө хадгалж байгаад өгнө мөгнө гэж ярьдаг шиг таны үед тийм байд юм уу? Аа, зондон бие. Би бол хадгалсан шүү дээ. Яг ингээд насаа хэлэх юм бол хүмүүс аа наа чи нөхө орой бичлээ шүү дээ гэх л бохол та. Гэтэ яг тухайн моментэнд би нэг мөхирэпгийн хамтлаг байсан юм. Би чинь 8, 9, 10 дугаар ангитай. Аа тухайч бас хөөрхөн жижигэн попьюлер байлаа шүү дээ бид нар чи. Тэгээд тухайд бол би бол sex experience истах боломж бол байсан. Гэтэ би бол тэрэн дүүл ерсэн. Аа яраг зүгээр болно. Заа дүгнэ. Яг л би чинь хүүхдээсэн болохоор тэгэл тэр үед дурсчлаа нь л та. Тэгээ би чинь ер нь бол жоохон эм хөхтөсөн юм шиг санагдтий одоо яг нэг бол сэлжилтийн насан дээр тий. Анхны сексиг бол амар нандингаар л одоо амар перфект байхыг л хүсэжсэн гэхдээ тийм болов уу тий. Хідэн настай хүнтэй тэгжсэн бай. Ер нь ихнийхээ одоо зандан бие дандаа ихчмэд бүсгүүд алдсан гэж ярьдаг хэвгүй юу. Тэгээд чинийх бас яг тийм байсан уу? Эсвэл үеийнхээ бүсгүүд зандан бие алдчихсан уу? Би үеийнхээ яг зүгээр ихч юм уу эсвэл дүү байсан бол нэг ясны зөрөө байгаах. Гэхдээ би яг одоо яг сайн санахгүй. Гэхдээ нөгөө тэгш нөгөө юу яд чтэй одоо миний бол анхны experience, sex анхны experience. Нөгөө охины хувьд бол биш байсан. Тэгэхээр би одоо би өгцөн байгаа хгүй. Тэр угаасаа яг нэг иймэрхүү юм шиг дэрэгтэй өнөө болохоор зэрэг угаасаа нөгөө юм ихтэй арай нэг юм туршлахтай байх магадлал нэрээ их үдийм шиг байна тийм мэдгүй. Угүй гэхдээ угаасаа юу яаж бодсон ч гэсэн хоёр туршлахгүй хүн ингээд одоо юу гэдэг яг ингээд замдаа онгоо хоёр хүн ингээд яг ингээд одоо нэг орондоо ороод сексик болохоор амир эвгүй баха. Ерөөс очих болохгүй яах ёстойг мэдгүй. Гэхдээ тиймэрхүү юм ярилцвал бас болж магадгүй ч гэдэг үгүй юу. Харин тэгэхдээ ингээд төсөөлөхөр анхны экспириенс угаасаа л тэгэл амир тийм юу баг шүү дээ одоо. Тэгээ сандарсан та санаа зовсон тийм байна шүү дээ. Аах хийж үзэж байгаа хүүхдүүд ч юм уу. Эсвэр насныхны хувьд бол миний хувьд бол тэгэл нөгөө охин чинь юу байсан болохоор одоо өмнө нь бас экспириенстэй байсан болохоор надад бүр амар болгож өгсөн баг. Хэрвээ яг ингээ хоёлаа анхны удаа байсан бол мэдхгүй. Тэр бол бүрл яах юм мэдхгүй байсан баг. Йоо, яг ингээсэн чинь миний бас нэг түүх санаанд ороод амдралтай ах удаа хүний зандан авч удсан байдгийм. Нэр төрийн хэрэг байсаа гэж. Тэгээд миний нэр айн нэр төрийн хэрэг байсан. Тэр залуу юу бас нэр төрийн хэрэг байсан. Тэр залуу маань 28-тай залуу байсан юм. Тэгээд аймаа яг юм байлаа. Яг юм зандан залуутай ер нь бол ингээд зандангийн авах би яг ингээ өөрөө яг онгоноо алдчих байгаа юм шиг. Өөр ингээ яах хэрэгтэй байруусан мэдэхгүй. Би өөрөө нэлээ удаан хадгалцсан гэж наа чи бүр аймаа. Гэрээ миний бас махгүй зандан гэдгийг ингээ амар гоё дээд нь байсан болол тэгээл байж гисэн чи харин 3 сарын дараа зандан гэдгийг хэлээд би ихтэй энэ чэнс залгуул нэг юм асуучих л таа. Одоо чин залуучуудын хувьд нэг юм утгагүй яриа байдаг аах. Би бол тэрийг утгагүй гэдэг. Онгоо охин те онгоо охин гоё ч гэдэм юм югд чи онгоо охинтай одоо нэг тийм хүсэл байгаад байдаг ч юм уу нэг тийм юм яриад байдаг аахгүй. Эмэгтэй хүмүүс гэж одоо миний хувьд бол яаж тийм бүх эмэгтэй хүмүүс натай адилхан байхалгүй. Аа миний хувьд болохоор агүй байсан. Би ер нь бол зандан залуутай үнтэй гэж бол ер нь бодоагүй. Тэр залуу маань надад амар таалагддаг байсан. Тэгээд бид хоёр угаасаа агүй удаа болцсны дараа их тийм үгүй болж байгаа болохоор аа тэрнээс өш ер нь бол би нэг зандан залуутай үнтэй гэж бодоагүй. Ер нь боддоггүй. Бодохгүй байгаа. Бодмооргүй байна. Эгүй юм бэлээ. Мэдгүй ер нь л эгүй санагцсан. Яг ингээд нэг туршлахгүй залуутай тэг яг яах гээд байгаа юм чи мэддэхгүй эсвэл би ингээд өөрөө би нэрээ өөрөө ямар онгоо юм шиг санагдсан. Тэр жоох эвгүй мэдрэмжтэй. Тэгээд чи бол өөрөө ташаал аваагүй.
Үгүй. Тэр чинь угаасаа тэр залуугийн эхнийхтэй тэгээд уучраалахгүй байгаа юм чи юу н таашаал машаал надаа өгмөх. Тиймэрхүү мэдгүй шүү дээ. Тэгээд өөрөө сандарсаар агаад тэгээд сүулдэ цаца болох уу гэдэгэд болж байгаа байхгүй юу? Жон сэтгэлтэйсэн тийм болохоор ер нь ингээ надаа болохгүй яасан. Юу гэдэг юм. Шууд ингээл аа чи занд юм чи унтаж чадахгүй мэн гэд нөгөө түлхэх биш. Энэ залуу би ингээд сайн тийм байсан болохоор гоё байсан гэхдээ секси хувьд бол бишээсэн. Секси хувьд бол За одоо ариунаг сонсъё. За ариуна хүний зандаа авсан уу? Эсвэл анхных чинь яг ямар байсан бэ? Биш тэгвэл. За юу хин тэгээ зандангийн зандаа аван зандаа аван. Манай ариуна ч онго онго. Ир хүн болгосон уу? Ир хүн болгож ирсэн уу? Өвлий шив нөр чи юм надад занд би өгсөн. Би надад тийм хувь төр надад одоо тохиогоогүй байна. Ирээдүйд мэдхгүй би тэгтээ мэдхгүй надад өөрөөс төсөөлөгдөхгүй би ингээд тэр чинь би хүнд би ихжээл заахаас илүү би юм чинь өөрөө бас ташаал авахгүй ч хийж байгаа хэрэг шиг. Охин би өгсөн талаараа ярих гэх юм бол би яг нэг өвлий шив нөр өгсөн бидгий. Миний нэг тахинда зүйлсэн байсан төсөөл нэ өөрөөс юм шиг. Тэгээ би яг найзлуудтайгаа л хийсэн л тээ анх. Тэгтээ амар их өвдсөн надад бүр. Тэг би ташаал авах гэхээс илүү бүр ингээд ёо боли гэд бүр ингээд яг тийгээд дусчих. Тэгэхээр миний хамгийн анхны секс бол баг эрэг тал руугаа гэхээс илүү сөрөг тал руугаа илүү их дурсамжтай гэх юм. Тэгэл ингээд хийж байгаа шүү. За ёо бөө юм бол хийлээ заа яа тэгэл тэгэл ингээд аахгүй бөө юм болж байгаа шүү. Лара ч орсон чи ингээд цус гараал гэсч тийг өөр шок норчт юм бэл. Мэдгүй миний хувьд л гэсэн тэгэл яг тэр хүний хувьд бол одоо амар юм хайрламаар л үйл явдал байсан юм шиг байна. Аа бүр ингээд тэрч аваалс тэр чи юм хонгор байна гэл. Тэгтээ тэгээд миний хувьд бол яг тийм ах та болохтой зүйл боллоо гэж үзэл өнгөрсөн. Тэгэл би найз хөлөөгүй гэл биднээс хараад найз хөлөөгүй гэл би утцаг нэг амар том гавья байгаад тэгчл миний нэг ахын шинд орсон да. Тэгтээ тэр нөгөө юг мэдхүү эрэгтэй хүн тэгж тохиолддог юм болов нөгөө охин насаа ингээ өгснээ одоо юу гэдэг онгон бие өгснээ дараа маргааш ингээ гарахлаар ингээ хүн болгоно надад руу хараад ам санагдаад байдаг ингээл би ингээл гараа авахлаар яна чи онгон биш алдсан штэ гэд хүн болг ингээл намайг яг мэдээд байгаа юм шиг. Айгу ол юм ихтэй манай найзууд баг бүгд хэлчихсэн. Миний хувьд бас яг тийм байсан. Үндснийхээ маргааш өглөө нэг гараа авсан чинь. Ингээл амар айгу санагдал. Миний ингээл ятал модл өөр алдсан юм шиг эсвэл ингээл хүмүүс над руу чи хүнтэй онцсон шүү дээ. Гэлээг нөгөө хатсан тэгэж хараалаа гэсэн байсан. Харин зөөлч үү. Ингээд хүмүүс тийм байдаг уу? Одоо юу гэдэг эмгтэн хүнтэй онцсны дараа нөгөө зандан бие өгсөн дараа. Айгу сонь шүү дээ. Эрэгтэй хүнд бол яг тийм нөгөө одоо чинь эмгтэн хүнд бол секс амар эмзэг тусаад байна л одоо юу гэдэг чи хирвээ бүр ингээд угсаа нөгөө ёс зарим газруудын ёс заншлууд байна шүү дээ. Одоо жишээ нь зөвхөн хурмаа хийх хүнтэйгээ секс хийх ёстой ч гэдэг юм уу тийм нэг бла бла юм байна. Аа тэгэд эмэгтэй хүмүүс секс бол амар эмзэгэр тусаад байдаг. Эрэгтэй хүний хүмүүсийн хувьд бол шал ондоогоо шүү дээ. Одоо жишээ нь би ингээд анх удаа секс хийсний дараа бид нар хамтлагаараа баг баяр парц гэхгүй. Тэг би ингээд баатар болоо хувирчихэж байгаа байхгүй юм. Од эр хүн болцсон гээл тийм. No joke зэрэг. Био ингээд Парис ингээд боллоо. Тэгэхээр чи хүн тий чи одоо чи анхныхаа удаа ингээд гарахад ичгч юм уу мэдрэмж яддаг байхад эрэхтэн үн шал ондоо эсэргээр байгаа байхгүй. Тэгэхээр янаадхаас чиний асуулт гэж байгаа хөө. Хэрвээ одоо жишээл нөгөө нэг саний яригдсан 28-та залуу шүү. Тэр хэрвээ жишээл найзууд найз нөхдийнхөө дунд болвол нэг жоохон ичмэр байдал байдаг байсан бач тав чинь ерөөхдөө бол одоо хэрвээ манаахны сэтгүүгээр бол яг манайх сэтгүүр бол миний хувьд бол одоо миний өнцгөөс харах юм бол яг тэгж байгаа байхгүй юу. Манайхан ч нэг ингээл тий 25 одоо баг 23 4 хүрээл хэрвээ онгой юм зандан байвал чи баг юу гэдэг. Би сүүлд бас нэг тийм сонсон чи ингээ хинч та таалагдахгүй болохоор чамд ингээ ямарч найз залуу байхгүй болохоор чи ингээ зандан эсвэл онгон байгаа гэсэн тийм юм сөрөг үзүүл тээ. Тэр чинь гэхдээ хүн бэлэн болоогүй гэж болно. Эсвэл ерөөсөө нөгөө тохироо бүрдээгүй гэж болно. Тийм их юм аяг буруугаар ойлгоод байт юм шиг. Надад бол тийг санагддаг. Миний бодлоор бол зөвхөн энэ бол зөвхөн манайхан биш. Уусаа тэгэл зөв зөний инедми кинонууд байдаг шүү дээ. Тэд настаа тэгэ virgin тэ тэгэл ингээл тэр талар бол эрэгтэй хүмүүсийг одоо жишээ нь бараг л 18-наас хойш чи sex хийж үзээгүй бол тэгэл арчаагүй марчаагүй гэдэг талаар л хаасаагүй. Ер нь бол дэлхийн хаасаагүй л тэгэж юу ядгах гэж бодож байна. Зүгээр
энэ бол хүйсний асуудал зүгээр зөвхөн Монгол биш зөвхөн Европ биш. Гэтэ тэрнэр би жоохон эрэг байр суурь үгүй сүрэг байр суурьтай байдаг яг нөгөө заавал юу гэдэг 18 таа занданга өх альфтаа биш тий одоо тэр залууг өдчихсэн би тэрийг хөндлөж байгаа байхгүй 18 таа тий үнэхээр тэр хүн ажилтаа эсвэл ингээд боломж нь болоогүй бол заавал ингээд занднаа тайлгал хий нэг юмд халахгүй шүү дээ ер нь бол үгүй юу эмхтэн хүн ч гэсэн ингээд юу гэдэг би одоо 30 хүртэл би 30 хүрэхээс өмнө ч юм уу сандрал би ингээд заавал өнгөнөө алдах ёстой гэл зүгээр нэг таарлцсан залуутай уулзал өнгөнөө алдах ёсгүй юм шиг одоо алдах нь чашаа өнгөнөө өгөх за одоо юу гэдэг өнгөнөө бэлэлэх тийш ер нь ингээд нэг юм алдахгүй юм шиг болсаар ер нь юм болгонд юм алдахгүй тийш ёстой гэсэн юм бол ёстой гэсэн юм бол байхгүй нөхөл яг өөрөө бэлэн болж яаж өөрөө хэрэг хүсчихвэл тий яг зөв одоо тэгвэл тойр хэлсэн шүү дээ. Бид тэрийг сонсдог өсвөр насны хүүхдүүд ийм талаар яриач гэдэг. Тэдэрт хэлэхэд бол үнэхээр яарат хэрэггүй. Би физиологийн талаасаач, сэтгэл санааны талаасаач бэлэн болсны дараа тэгээд зүгээр нэг тохиолдлоор биш өөртөө итгэл өөрийнхөө итгэдэг хүмүүстэй, өөрийнхөө хайртай хүнтэйгэл анхны юугаа хийх хэрэгтэй. Тэрэнд бол огт яарах юм байхгүй. 16, 17, 18, 19, 20 тэрэнд бол ямарч насны юм бол байхгүй л гэж бодож байна. А зүгээр эмхтэй үний анхны experience чинь эрэгтэй үнийхээс хамаагүй чухал юм шиг байна. Одоо бид хоёроос асуумаар байна л да. Анхны ингээд experience шалтгаалаад одоо ирээдүйд чинь нөлөөлтгөө одоо жишээ. Хэрвээ анхны experience муу байсан бол ирээдүйд яаж нөлөөлөх вэ? Яг угсаа тодорхой хэмжээгээр бол яаж нөлөөлж байгаа. За анхных нь одоо юу гэдэг юм? Үнэхээр өөрөө хүсээд тий өөрөө зөвшөөрөөд тэр хийсэн тохиолдолд бол нэг өөр сэтгэл үлдэнэ. Хүсэж байхдаа билегтэлд орсон болсон тохиолдол байх юм бол тэр бүр ингээд насан туршдаа одоо юу гэдэг тэрнээсээ юм нөгөө нэг юм сүрэг удаас сэтгэлдээ олж үлдээд. Тэгээд тэрнийг бүр одоо тэгэхэд шидэж ийггүй шиддэг ч юм уу тийм одоо шидэлт үрхийг ч одоо үсгэх аргагүй байхгүй. Эхний ерөн секс ундалт юм уу ер нь бол гой байдгүй юм хэвчтэй үнэ. Яг тэгвэл тэр чинь бүхэл бүтэн тэг зүг зүгээр байсан юм руу ингээл нэг юм ороод цоолоод тэгээл ингээл цасмас гараал одоо юу гэдэг тийм ингээд амар төсөөлжсэн шиг юм биш ингээд одоо эмгэгтэй хүмүүс амар гоё төсөлдөг аахгүй ингээл лаасаагаал юу гэдэг амар гоё өргөж аваачаа тэгээл нэг яг тиймэрхүү ер нь октод дандаа яг тиймэрхүү төсөлд ингээ ихний хага боддог тэгэхэд яг тэр нь бол тийм биш байдаг тийм болохоор яг одоо хэлэхэд ихний бол онтолд гоё амар тийм таашаал өгөхгүй. Ер нь баг байхгүй тийм. Ер нь баг тийм тохиол байдаггүй байх гэж бодож байна. Тэгээ мэдээж байдаг хэрэг байдаг л ахалтай ихтэй 90-с хэлэхэд баг 90-с байдаггүй байх. Тэрэн дээр амар зөв ойлгоод эхнийх нь нэгдээ унтчихад юу гэдэг амар муухайсэн би ер нь дахиж тэлэхгүй гэсэн тийм юм битгий бодоорой. Эхнийх ер нь бол эмэгтэй хүмүүс үед ер нь бол гоё байдаг. Эмэгтэй хүний үуч гэсэн угаасаа яг анхны секс дээр тавилт гэж бол угаасаа баг байхгүй тийм. Байхгүй гэж амьсда баттай байсан. Би барин бүх эмэгтэй хүмүүстэй бол асуусан яа. Ер нь байдгүй хаа. Тэр чинь ингээл амар өвдөж байгаа юм чинь өвдөж нэг амар юм тэр таашаал машаалаа бодохтой өвдөл бараг үйлж өмжж байгаа юм чинь. Үгүй юу. Гэхдээ би бас нэг сонирхолтой юм ингээд унссан чинь өвддөггүй эмэгтэй хүнийх бас байдаг гэсэн. Ингээд заавал тэгж өвдөх албагүй байдаг гинэ. Заавал өвдөх албагүй эсвэл заавал цус гарах албагүй ч юм уу. Тим юм дээр бас өвдөхгүй байлаа. Цус гардгүй тохиолдол би харин тоёр ингээд одоо ийм ч зүйлэрнийх нь бас жоохон гуглдчих үзлээ л тэ. Бүх тохиолдол бараг ингээд юу гардаг гэж цус гардаг гэж бодсон чинь цус гардгүй тохиолдол айгүй их байдаг юм биш үү? 43% нь цус гардаг гэж байгаа байхгүй. 43% нь. Тэгэхээр чи 57% нь гардгүй гэсэн үг. Тэр чи амар сонирхолтой байгаа шээ. Тэр уусаа нөө эмхтэн хүн болго онгой альтаа төрдгүү. Чинлэгтэй явах. Тэгээд унтаж үзэг байхдаа ч гэсэн өмнөх дугаараар дээрсэн тийм нөгөө морь унжих таа ч юм уу эсвэл дугуй унжих таа нөгөө донгайсаа цолтсон охтууд бас аяг олон байдаг. Тэрэн дээр яг манай эхтэй ч жоохон зөвөр ойлгоод тараад эмхтэйгээ одоо хайртай эмхтэйгээ ч юм уу тий одоо хайргуу зав одоо унтж байгаа эмхтэйгээ ингээ зөвөр ойлгоод заавал цус гарахгүй бол хийж байгаа юм биш байсан гэдгээд дайрах биш. Тийм юм байдаг шүү гэдгийг заавал хайлтай байхалгүй онгой хайлтай. Тийм тэрийг ойлгох хэрэгтэй. Одоо юу? За, заднаа өгсөн байжээ. Онгон авч байв уу? Би яг наатнас чинь би яг надаас бол цухтаандаа гэж бодчихсон. Нэр арга цухтах ямар ч арга байхгүй юм байна. Нэг удаа л авсан. Гэхдээ тэр бол надад ерөөс таалагддаг. Тэр секс бол надад үнэхээр таалагддаг. Би дахиж ер нь бол
би авмааргүй санагдсан надаа. Тэр experience бол яг тоо хэлсэн шүү дээ. Ингээд ихний удаа бол тэг өвдөлт мэдэрдэг, цус гардаг. Тэгэл бараг л үйлдэл юм байлээ шүү дээ. Надад бол амар санагдсан. Тэг би бараг сүултээ би юу хийч вэ гэж бодсон бодож байгаа байхгүй. Тэгэл надаа бол үнэхээр тэр хүнийг зоогоод байгаа юм шиг санагдсан байхгүй. Тэгэхээр би дахиж бол ийм юмд бол үнэхээр ийм юу бол би үзмэргээ санагдсан. Тэг яг дуусны дараа чи ингээд тэр юм ихтэй ингээд нэг юм хайрлах ч юм уу нандинах тийм мэдрэмж төрхөнд хийх юм бэ? Оо байна. Аа би угсаа тэр охинтой битүү нэлээд удаан дэйтэлсэн. Тэгээд тийм үнэхээр л хайрламар санагдав. Угс тэгээд нэг бүх өвлөлтөн бие ингээд чам зориулж штэ. Тэгэхээр чин чамд ямар хитгэж байгаа вэ? Чамд ямар сэтгэлтэй вэ гэдгийг л чи илэрхийлж л байгаа юм л да. Яг хуу би чамд хайртайгаа батлах гэсэн гэж байгаа биш ч гэсэн гэхдээ чи тэр үйлдэлээс нь бас хайр мэдэрч л байгаа хөх сэтгэл мэдэрч байгаа хөх. За би яг наадхны чимдэл дээр штэ өөрөө бодлыг хэлчих үү. Одоо юу гэдэг заавал нөгөө нэг эмэгтэй хүмүүс амар өөрөө онгон байх юм батлахаа гэж боддог хөхгүй. Эрэгтэй хүмүүс ч гэсэн ингэдэг юу гэдэг. Энэ ингээ онгон байх хэвээр одоо үргэж байгаа хүмүүс ч юм уу ингээ онгон байх. Яц цан шил хүртэл байгаа. Яц цан шил хүртэл байгаа ч юм уу. Эсвэл одоо манай монголчууд ч гэсэн тэгэж ярьдаг штэ. Онгон байвал ингээ юу гэдэг. Над дээр онгоноор ирсэн. Гэт амар санаа эсвэл онгон биш байсан бол яг тийм чи надтай онгон биш цоосон бидтэй ч юм хүн би ирээгүй үсттэй гэт би тиймэрхүү юм дээр өрөөсө тэр ихтэй хүмүүс ойлгодгүй тэр чин өмнө өөр хайртай хүнтэй байгаа тэрийг өгсөн байж болно дараа нь чантаа очираад чи юм тий ингээд шинэ хайр дуул гарч ирж байна тэрнээр ингээд заавал одоо эмэгтэй хүнийг ингээд чи онгон байсан онгон байгаагүй гэж ингээд чичлэх юм хэрэггүй юм санаа тэр эмэгтэй хүний би хиндэ өгнө үү одоо юу гэдэг юм ямар залуутай өгнө үү ямар хүн дээр нөхөртөө өгнө үү нөхөртөө өгөхгүй байноу яг одоо жишээлбэл миний би учраас би яг бол яхаа өөрөө мэднэ тэгээд хэрвээ чи минь намайг хүлэн зөвшөөрөөд надтай сууж байгаа бол миний онгон байна онгон биш юм ер нь бол сонирм биш ахгүй тийм болохоор яг залуучууд яг би тийм залуучуудыг ерөөсөө ойлгодгүй. Гэхдээ миний бодлоор бол яг иймэрхүү үзэл харьцангуй одоо сүүлийн одоо юу гэдэг нь сүүлийн үеийнхэн харьцангуй баг болж ирж байгаа хаа. Одоо эмээ өнөрийн үед бол тийм байсан байхыг үгүйсэхгүй. Угаасаа тийм байсан байхыг үгүйсэхгүй ч гэж тийм байсан. Ээж аамарын үед арай нэг гайгүй болж ирээд бидний үед ч юм уу те одоо нэг юм 2000-аад оныхны би 2000 оны шиг яа. Энэ нэг зүйл зүүн да. Тэгвэл арай бас тэмдэглэл нэг арай олцоод байна. Тэдний үед тарцсангүй юм гайг болж одоо юу гэдэг юм секс гэдэг асуудалтай марцсангүй нээлттэй. Өмнө нөгөө нэг туршлагатай байх ч юм эсвэл юм юм үдцэн байх нь илүү бараг давуу тал бол одоо гэж юм шиг бол ярьчих зүйлтэй. Тэгээд үгүй тэрийг чинь яг нөгөө яг хэцэг хчүүд нь ярьж байгаа байхгүй юу? Одоо ярих ёстой. Тэгхгүй бол тэд нар чинь одоо зарим хэсэг хчүүд хүүхдүүдтэй тархинтан сольгож өгч байгаа шүү дээ. Ер нь олонгон байх хэвээр юу гэдэг юм эмэгтэй тийм байх хэвээр ч юм уу. Чи ингээд баг онгноо нөхртөө найз залуутай өгсөн юм хэвээр гэдэг. Тийм болохоор эцэг хчүүд бас хүүхдүүдтэй зөв ойлголт өгөх хэрэгтэй байхгүй юу? Заавал тий. Чи онгон биш байлаа гэд одоо юу гэдэг зөв нөхртөө бүр заавал онгоо очих хаалбтай биш. Тийм дээ хүүхдүүд. Юу асуудалтай юу лээ? Харамсмаар бэлгийн хавталд орж үзээгүй байхдаа суудсан чинь тарахгүй л яах юм тэгээд амар харамсалтай дээ насаар ёо. Манай нэг эрэгтэй найзад гэхгүй байхгүй тэгээд тэр ихтэй Монгол аль биш Непал байх. Непал усаас ирсэн. Тэгээд тэр бас яг 27-атай 2 жилийн өмнө сүү тавьсан гэд. Тэгээд ерөөсөн унтарч үзэг мөсөлсөж үзэг гэж яахгүй их нэртэй. Тэгээд би юу гэсэн юм. Тэгээд угаасаа энэ нэг үг юм аа гэдэг хүүхэн Непалтай байдаг. Тэгээд зөвхөн ингээд видео кол хийгээд ярьдаг гэж яахгүй би тэгээд юу яриад байгаа юм бэ? Чи тэгээд ингээд унтсан чинь болохгүй л яах юм тэр хүүхэн чинь ингээл ерөөс чам таалагдах болж байгаа юм гэсэн чинь үгүй заяа тийм байдгүй маа ингээд чи ингээд 2-3 жил ингээд менталитет дээр одоо юу гэдэг нь холбогдсон ингээд холбогдсон бүх юмараа ингээд ойлголцсон хүмүүс тэр хүүхэн ч гэсэн онгон гэж аахгүй тэ өөрөө зандан тийм болохоор бүрүү тийм хоёулаа тийм заяа тэгээд тийм болохоор эхлээд нөгөө амар гой сэтгэл зүй бүх юмаа ингээд бэлдсэн ойлголцсон хүмүүс дараа нь тийм дэр ингээд ойлголцсон юм аа тэр бол ингээд бол дараа нь болдог асуудлаа сурж болдог одоо юу гэдэг тэгээ хүмүүс байглаасаа заяатсан юм болохоор ингээд аль аль нь дэмжиж яриад явах юм бол болд юмаа гэд. Надад тэгчихсэн. Тэгээ би бас нэг арай өөр өнцгөөс тэрийг харж болохоор юм байна шүү гэж би бас бодож ирсэн. Гэтэ тийм бид хэд хэд бол тэгээд суугаад би ингээ гэд амир юм. Тэр ч юм аль хэсэг болж бодлохгүй. Тийм. Юу асуумаар байна? Би яг нэг эмхтэн хүн нэг анхныхаа секси өөр үйлдэг талаар асуумаар байсан бохгүй юу? Чи үйлжсэн үү? Яг нэг юм гомдол ч юм уу тий эсвэл нэг юм жоохон юм сонирм мэдрэмж төрөөд нэг дотор ингэ сонирн болоод нэг гад гэршилтэний процесс шүү дээ нэг юм уу шнэ тий юм чанд байсан уу амар муухай санагдсан
Йоо. Ингээд нэг юм гомдоод идэм билээ. Ийм гомдох юм аа. Яг одоо тэр юг ингээд нэг юм мэдрэмжийг ингээд хэлэн хэр амар санаа ингээд одоо ингээд бүх юм дуусчлаа гэж бодсон юм шиг үү? Тийм ингээд за би ингээд одоо л ингээд өнгөрчлөө. Юу гэдэг одоо өнгөрхөн цаас ингээд миний хамаг нандгинжээс юм ингээд байхгүй болчлоо гэт нэг юм нэг юм дараа нэг амар хоос юм санагцаа өргөө. Тэгэл би амар өвлөө л гэсэн. 0 цуучаал юугаа чиг өвлөөд гэсэн. Instagram дээр явуулсан нөгөө анхны шинэ хандлал яач гэсэн энэ дээр асуултан дээр манай дээр ирсэн бас хэддэн одоо voice message байгаа байхгүй. Тэрийг одоо сонсогчтой юуны юм сонсох чи гэж бодож байна. За. Миний хувьд болохоор жоохон айцтай байсан л та. Тэгээд амар их харч яадаг амар сайн хүнтэйгээ анх удаа анхны шинэ өнгөрөж утсан 19 настай байсан. За би одоо энэ зүйлийг хийхэд бэлэн болсон юм байна гэж бодоод хийхээр шийдээд тэгээд яг ингээд хийх гээд оролдож явах хугацаанд маш их амар их өвдөлтийг мэдрээд тэрнээсээ болоод би бүр шокнд ороод тэгээд ахаад би үргэлжлүүлэх ямарч тийм сонирхолгүй болцсон байсан. Тэгээд шүршүрт ороо би маш их уйлсан. Хамгийн ингээд үнтэй хамгийн их ингээд нандин зүйлээ алдцсан шиг мэдрэмж төржөөсэй. Тэгээд гэртээ хараад амар өндөр халуураад бүр түргэн дуудаад тэгээд халуураад эмзэг түргэцсэн. Аавта явсан болохоор жоох ихчихсэн л да. Гэхдээ мэдээж аав маань миний хажууд байсан болохоор мэдээ ханьтай хань болж өгчсэн. Эмч намайг мартгүй ч анх удаа хүнтэй уулзчих болохоор шок орсон баха. Тэгээд санаа зовох зүйлгүй баха гэд шинжилгээ өгөөд тэгээд жоох ойр зургийн им бичүүлж аваад тэгээд магадгүй ахаа чаашаа халуураад үнэхээр өндөр градустай халуураад ах юм бол буцаж ирж ахаад нарийн шинжилгээ өгч үзүүлээрэ гэтэгчсэн. Миний анхны шин бол миний хувьд анхныхаасаа харин тэр охины хувьд анхных биш байсан. Гэхдээ мэдээч надад бол маш гоё байсан. Тэгээд би юу байсан л да бэлгэлжтэй анхныхаа хавталд орж исэн. Тэгээд ер нь бол нэг жоохон тийм арьсыг хоош өмдөгж юм шалгагдаж байгааг бол жоохон тийм өвдөлтийн төрөл мэдрэгддэг юм байна лээ. Эрхлэлтэй өмсөдгийн зүгээс хэлэхэд тэгээд миний анхны одоо тийм бэлгийн хавтал бол 10 жил бол байгаагүй. Би 10 жил хичээл номыг завгүйдгүйсэн оюутан байсхад хийсэн. Тэгээд нэгдүгээр курстэй байжсэн. За тэгээд ер нь бол яг хэлэхэд бол нийтэд дүгнэж хэлэх юм бол маш гоё байсан. А энэ залуу бол яг над шиг л бас тий ер хүн болцсон юм ба штэ. Гэтэ жоохон яг хав зүгээр өвдөл мэдэрсэн би тэгээд 10 жил байгаа гэдэг жоохон surprise-н сонсгоч जैन. Гэтэ миний хувьд бол тийм байгаагүй л тий. А мэдгүй эхтэй хүмүүс одоо бас саналаа хуваалцар яг би чинь бүр айгүй эрт жоохон багт бүр ингээд бүр жоохон багтаа хийчихвэл л тийм өвдөл мэдрэгдэн гэж би бол бодохгүй л юм. Тэгээд нэг юм анх за нөгөө нэг юм тавьж байгаа мэдрэмж шүү дээ ихтэйний үед анх тавилаа заа бүр хамгийн анхны удаа тэрний мэдрэмж яг юутай зүрлүүлээ юутай зүрлжлэх вэ? Тог үтгэж хэл зүйл шүү дээ. Хамаг амьсгаа чи ингээл давхцал зүрхний чин цохилт ихсэл тэгэл нэг бүр ингээд давчтмаар болд шүү. Анхны мэдрэмж. Тэгээд нэг гоёлох уу? Анхны мэдрэмж сүүлийн мэдрэмж шээ ялгааг шүү дээ. Юус ялгаагүй юм уу? Уусаа нэг процесс. Эхнийхээ штэ эхний ингээд экспириенс штэ тэг. Хич нэг ингээд тэр мэдрэмжинд ерөөсөө анхаарал тавьдгүй байхгүй юу? Мэдхгүй би л ав тавьж байгаагүй зүгээр яг тэр процессэнд би анхаарал хитрхий санаа зов хитрхий сандраа тэг. Яг ингээд секс дууссны дараа би одоо яах ёстой ингээл нөгөө хүнээсээ бантах ч юм уу тэг. Амар эвөө момтон дээр очичтэй штэ. Би зүгээр тэр нөгөө сандралт санаа зовлт тэр нэг awkward байдлаас болоод ер нь бол тэгэл дууссан гэсэн. Яг одоо нөгөө тийм тавьсан чинь их тийгч надад санагдахгүй. Нөгөө нэг тийм тод санагдахгүй. Тэгээд угсаач хурдан болсон дөө. Тэгээд 2 минут л гсэн билээ. Эндээс надад яг нэг асуулт гарч ирчихэ. Чи хоёроо нэг өмнө хариулт нь олохгүйс асуултахгүй юу? Нөгөө нэг эрэгтэй хүмүүс одоо юу гэдэг яг ийм хайртай дуртай хүүхэнтэй ийж чад тохиолдол ч юм уу тийм эсвэл яг үнхээр таалагд гэж чад тохиолдол тийм нөгөө нэг унтсан гидэс байна уу тэр нөгөө юу яриалаа тийм ч энэ давхар ирээр юм гарсан байх нүрэн дээр нь батар гарсан байна уу мэн үү тэр мэрийг анзаарахгүй гэж бодход ярьсан байхгүй юу аа харин сонсоо гэтэл за яг эрэгтэй хүний өнцгөөс хэлэх юм бол чихэн үнэ хэлэх юм бол тэр бол шүү дээ тий яг хүнээсээ шалтгаалах өөнтөгч хүмүүс байдаг шүү дээ. Тэ. Одоо юу гэдэг чинь.
зүгээр юм болгоны өөлж идэх ч юм уу те. Амар юм болгоны перфект байх гад идэх ч юм уу. Хайрт өмөж гэсэн. Тийм утгагүй хүмүүс байдаг штэ. За. Гэтэ би өөрөө би бол тийм шээ, би тоохгүй. Хүн хэрвээ ингэ тоох юм бол штэ те, авгаас анхнаасаа секс хийхгүй байхгүй. Харин ямар нэг угаасаа секс хийх юм бол тоохгүй л байхгүй. Үгүй ээ. Уучлаарай. Нийл бодол шүү. Гэтэ ингэж эргэтэн үнд яах угаасаа бас нэг өөр юм. Тэр айгүй өөр юм байна. Ингээ эргэтэн үний өнцгөөс яг шууд төвшөнд асуулт шийдчихэж байгаа байхгүй яа. Эргэтэн үн тэгдэг байхгүй амар таамаг төвшүүлээд байдаг гэсэн чинь зарим шалгуундаа хэдэм байна. Эхний үндэлтээр жимсэн болдоггүй гэсэн тийм худлаа яриа байдаг. Цургал. Цургал. Тэр бол худлаа шүү гэж хэлж мээрэн. Тэр чинь ямар нэгэн одоо шингэн гарч ийна юм болж ийна гэдэг чинь ер нь бол жимсэн болно гэсэн үг тийм болохоор тийм юмд итгээд хамгаалтгүй тэгж болохгүй шүү ихний бодлоо гэдгийг хэлмээр байна. А ер нь яаж бэлдэх вэ? Одоо чинь тэр талаар ярил л да. Эмэгтэй хүн анхны секстээ яаж бэлдэх вэ? Өсвөр насны охтууд яаж бэлдэх вэ? Сэтгэл санаагаа амар бэлдэх вэ таахгүй. Ингээд нөгөө ийм эн чинь ингээд өвдөн шүү тий. Ингээд тий өмнөх юм аа ингээд өөрөөгөө амар бэлдээд ямар дараалал нэг иймэрхүү байл шүү гэсэн нэг юм өөртөө ер нь төсөөлтөө болоод өөрөөгөө амар бэлдээ. Тэгээд хоёрт гуравт нь болохоор нөгөө залуутайгаа амар ярих хэрэгтэй. Одоо тойрын хувьд яаж бэлдэж исэн байдг вэ? Анхныхаа би бол бэлдээгүй яваад орсон шүү дээ. Тэгээл би ихтэй яг нөгөө ерөөхдөө заа яг болох гэж юм гэдэг уусан юм мэдчихсэн. Тэгтээ тэгээл нөгөө нэг миний төсөөл байсан би болоо. Аа дотор хувьц өмсөөл нөмсөөл гэдэг шиг тийм юм бол бэлж юмж өгч шүү дээ. Би яг тэр үеэр улаан төрсийг дотор хувьц ингээд бэлхэн таасан байдаг юм аа. Тэмнийг юу эсэх байхгүй. Миний төрсөн өдөр болоо. Тэгээ би тэрний дараахан охин бий гэж тарахгүй. Тэгээ яг миний төрсөн өдрөөр манай нэг найз тийм нэг улаан дотор хувьц бэлгэлээ. Тэгээ улаан дотор хувьц бэлгэлэхээр ер нь 6 хэдэг мэдэг гэнэ. Секс хэдэг мэдэг гэсэн нэг тиймэрхүү юм байсан байхгүй тийч одоо. Дэргэд л нэг октод нэг тиймэрхүү юм ярьдээ хоорондоо. Тэгээ би яг тийм бэлэг аваад гисэн чинь нэр ингэсэн яг тэгж өгч таараа. Тэгээ би яг угаасаа унтна гэдгийг мэдчихсэн. Ер нь л. Тэгээ манай тэр миний анхны үндсэн залуу их цэрэг мэрэгт яваа. Тэгээ дүнгэж ирээ. Тэгээ би цэргээс ирэхэд нүлэж авахгүй. Тэгээ ер нь л жоохон бэлтгэлтэйсэн. Гэтэ бэлтгэлтэйсэн ч гэсэн сэтгэл санааны үед ингээ амар одоо өөрөө бие бол ингээ амар гоо бэлтсэн маш тийг. Сэтгэл санаанд ерөөс ингээ амар бэлдэх байсан юм санагдсан. Сэтгэл зүй бэлдэх агаа хамгийн чухал. Гэж ойлгох нь тийм. Нэс гадна хамгаалалттай бол одоо бүр нэмэр нэг бол төрөл. Ялангуяа залуучууд. Тийм, хамгаалалт болмош. Тийм, өнгөний авах чинь гээл юу гэдэг. Тийм, би бас ярил л та одоо эхтэй одоо өсвөр насны хүүхдүүд яаж бэлдэх үү гэхээр анхны одоо секст яаж бэлдэх үү гэдэг чинь бас яг сэтгэл санаагаар бас бэлдэх хэрэгтэй дээ. Кичнээ чи ингээд тийм зөндөө одоо бол хаанаслал хаанас порно үзснээ ингээд порно үзсэн ч гэсэн яг тиймэр болохгүй. Ууса чи уусаа тэгж өөрийгөө тэгж нэг хоёр төсөөлөд ирэх байхгүй байгаад оппортунит очно. Аа тэгээд нөгөө хамтрагчаа бас тэ нөгөө хамтрагчаа айгуу сайн хүндлэх шээ. Хүндлэнэ гэдэг чинь бас тэ тэр хүний бас анхныхаа гарч жирэмсэн болгочих болохгүй тэ. Тийм болохоор өөр хамгаалт хэрэгэл тэ. Зарим би зүгээр ингээд тэрийг мэдхгүй хэр их хүн ярьд юм мэдхгүй зүгээр маад найзууд нь наав ингээд жоохон байхад өсвөр насанд байхад ингээ хүмүүс ингээ ярьдаг. А занданга юу гэж бэлгэвч хэрэгэлж тайлж идэв. Гэдэг нэг чинь болж байгаа. Тэнийг юм ярьдаг аахгүй. Гэ зүгээр би бол хэрэг хүмүүстэй ярьдаг мэдгүй хөтэ. Маа найзууд нь тийм яриа явж ирсэн. Тэгээд тэр бол худлаа. Хэрвээ тийм бай, хэрвээ тийм юм байдаг бол тэрийг зүгээр игнор хий. Чи заавал хамгаалт хэрхлэх ёстой. Нөгөө хүний чи анхных ч бай, нөгөө хүнийх чи чин 2 3 дахь ч бай. Мэдгүй шүү дээ чи хонхон дээр би ирүүл гэвчихээгүй аав чи тийм үстэй харин тийм зөвхөн хүсээгүй жирэмслэлтээс гадна бэлгийн замын зөндөө өвчин байна тэр юм болохоор өөригөө ч тэр хамгаал нөгөө хүнээ ч бас хамгаал тэр бол хамгийн чухал зүйл энэ бол хэрэл хүрэх зам юм ба хайр хүндэл эмэгтэй хүмүүс айгүй нөгөө эрэгтэй хүнээ одоо найз залууга алдахгүй тул охин бий өгдөг баг ингээд нөгөө алтхаасаа яагаад загаас хүрч тий гаргамжиж гэдэг юм уу гэдэг. Алтхаасаа ингээ яагаад за би одоо энэ тэл унтахгүй болвол ингээ охиноосаа өгөхгүй болвол энэ ингээ натаас явчихын ч юм уу. Тэгэхээр айгүй их огтуд өгдөг байх гэж юу нөгдөг. Хүүхэд чсэн бодох хэрэгтэй. Тэгж хүнийг бити тэгж муха шаханд орол тэ. Зарим хүүхэд ингээ чи одоо надаа хайртал батлахын тулд инг гэдэг ч юм уу тэ. Би тийм буруу арга одоо арга гэхөө зайл хийхөө тэдрийг бол буруудахгүй байна л да юмд айгүй их яардаг юм юмыг боддгоо
их мангар шийдвэрээ их харагдсан шүү дээ. Би угсаа тэр насан дээрээс мэдчихэв. Тийм болохоор хүүхдүүд л тиймэрхүү зайл ч юм уу, тиймэрхүү юм. Яагаад би ингээд нөгөө партнераа нөөд нөгөө хамтрагчаа хүндэл гэдэг чинь бас тийм байхгүй. Тэгж хүнийг тэгж шаханд оруулчлахгүй тий. Чи өөрөө ингэж таашаал авахын тулд нөгөө хүнийг шаханд оруулчлахгүй. Намаа бүр судгалж. Питорч нэг манай экспторч 11-дээс хойш үрхэд ингээд хав байж байгаа байхгүй. Тэгэд ах болохоор зүг наваа. Бас дайрын чамаг 18 хүртэл чинь хүлэн мүлэн дараараа цалалаа гэдэг. Нөө чихэн дээр цэцэг уруулж байгаа юм зүгээр хайрт минь чи минь аа. Чи л хүссэн үед би тоо хийх болно уу болно аа. Тэгэл хэлсэн чи яасан. Яг яваад тэгээд тэгэл нэгч бүр 16 хүрэл авахгүй байлд орч авчтэр чи ингээд ах бол бас ингээд хэцүү л болоод ирж байгаа л та. Тэгээд ингээл нөгөө нэг ингээл оролтож моролтол ядаж ингээл нүн хөөх бацал мазал хийж байгаа шүү дээ. Чи нөгөө үнэлж мүлсэж явах та. Тэгээл ингээл би ч юм уу одоо хүсэж ин тээ ингээл надад одоо бод баг өөрөө хийлгүй одоо шүрүүлжтэй за би чамаг хүсэж ин окей хийя гэж хэлэх процессыг өөрөө өсгөж байгаа байхгүй. Тэгээд ингээд хилдэг хүмүүс амар их байдığım шүү. Сүүлд нь ингээд бодоод тахад 18 хүртэл ч хүлээн гэдэг ч юм эсвэл чи өөрөө хүсэл хүлээн гэж хэлж байгаа бол хүлээлэг яа гэдэг тийм үстэй. Тийм. Хүлээг. Эсвэл ингээд хайртайгаа баталчлаа байгаа юм бол одоо тийм үнтэй гээд тэгж агвах. Тийм. Ацсан шалаанд оролдог гэдэг багхгүй. Тэр. Тэгээ одоо яах таа. Хэрэв би үгүй гэх юм бол тэгээд өөр хүмүүс унтгаад. Тэгээд одоо нуу тулаа таст тийм үстэй. Гэхдээ ихтэй ихтэй хүмүүс бас мэддэж шнийг аягүй балиар юу гэдэг. Ихтэй хүн ч нэг сарал төвчөж чадна матна гэмэр сонь сонь. Нэр тэр яа гэдэг одоо. Та нэр хэр удаан төвчдгий. А секс гогоро? Тэ. Дундчаа. Оо, би дэтл нэг дуудаад хитэн сар хөвтчихсэн. Би бод юу нэг сар байхгүй төвчсэн. А угсаа тэгээд бодлоо хүн чинь нөгөө хамтрагч байхгүй бол тэгэл төвчээс өөр яах юм тийм үстэ. Гэтэ зөвгөр түрүүн хэлсэн шті ганц үнэ секс гэл тэ. Гар англагч юм уу хүн чинь хийдэг аахгүй юу? Тэгэхээр ямар нэгэн байдлаар нөгөө физиологийн асуудлыг бол тэгж бол угсаа тэгэл хүмүүс шидэн шті өгсөн. Нуувал итгэх болохоос а Тэгээд түрүү хамтрагч болдохгүй бол тэгэл төвчгээс өөр арга байхгүй шүү дээ. Зүгээр зүгээр хүмүүс зүгээр янз бүрийн байдлаар зүгээр бие үнэлгч мүнэлгч шүү дээ. Би бол тэр тал дээр бол эсрэг барьж өртөө гэдэг болохоор би бол төвчин хөөс арга байхгүй чи. Тэр октод аа яг одоо энэ одын хэлснээр яг эрэгтэй хүмүүс ингээд төвчөж чадна өөр аргауд байгаа гэм болохоор эрэгтэй хүний тэм залинд ороод хайртайгаа бэлэн болоогүй байхад битгий охиноосаа өрөө гэж хэлсэн. Тэгээ хүүгддээ ч гэсэн хэлэхэд хүн нөгөө хүнээ хүндэлгээ нөгөө хүнээ хайрлаад тэгээ битгий тэгэж бэлэн биш байхад нь шаханд оруулж зайл гэж хэлэхэр бас хэцүү. Тэгээ яг шаханд оруулж өөрийнхөө зөвхөн өөрөө амиа бодоорой. Битгий тэгэж бодоорой. Хоёлаа бэлэн байхад хоёлаа хүссэн тохиолдолд секс чи хамгийн гоё байдаг. Болохоос хин нэгнийх нь юугаар л болдгом шүү гэж хэлмээр байна. За ингээд анхны халуухан шүнүүдийн тухай ярилцлаа. Ир хүнд ярилцлаа. Ялангуяа энэсээс онцгой зүгээр олж гин. Би хоёрын анхны ир хүн болчихоо. Подкаст хийчихв. Тана подкастын анхны ир хүн болсон да. Энэ бол тэг нэр төрийн асуудал байгаа байхгүй. Би анхных нь ир хүн болсон шттэ гэдэг. За анхныхаа ир хүнийг үзчихлээ бид хоёр манай подкаст. Татан тэгэхгүй байх. Гоё гэдэг юм аа ингээд эрэгтэй хүн төрн ярьж байгаа байтал зүгээр юм байна. Надаа амар сонирхолтой байлаа л та. Би юус энэ сэдвэр бол бас би өөрийн нээлттэй хүн гэж боддог. Гэхдээ яг ингээд ийм сэдвэр бол ингээд подкастер ч юм уу, влогер ч юм уу, юугар ч ярих зориг бол байхгүй. Яриач тийм опен биш үсэн. Тэгээд өнөөдөр ингээд ярьсандаа бол цэжнэс амар их юм ингээд гарцсан шиг санагдаж тээ. Чиний бас нөгөө нэвэн дандаа битгаар авсан юм биш үү, тээ? Харин бас ирэх юм болчихгүй. Бас тэр байдлаар ирэх юм болчихгүй ач. Нөгөө нэг манай хүлээлгийн өрөө подкастын одоо хурамч фейсбુક хаягууд авчих гарцсан. Хүлээлгийн өрөө 118 гэсэн хуудас явж илээ. Хүлээлгийн өрөө official гэсэн бас хуудас явж илээ. Тэгээд айгүй идэхтэй ажиллах юм аа тэрэгаа. Тэгээд яг энэ дээр зүгээр нэг ганц юм хэлэх гэж зорьсон ч явах хэлхийг хүссэн. Бид хоёр одоо юу гэдэг тэр нэг хуудаснуудаар бичигдэж байгаа зүйл дээр бол одоо хариуцлага хүлээхгүй шүү. Хүлээхгүй гэдэг нь бол одоо аль бий гэсээр аа мэддэж байна. Тэгээд энэ нөгөө нэг description хэсэг дээр бид хоёр яг манай бид хоёрын одоо хөтлөж явуулдаг Facebook page-ийг link нь оруулчихъя тий. Аа. За тэгээд хэрвээ яг одоо бидний podcast-ыг та Facebook дээрээс шууд сонсохоор сонсч ивэл наад чинь манах биш. Facebook-ийн одоо орчинд янз бүрийн хүмүүс байгаа ч яг зэрэг насны хүмүүс байгаа учраас шууд сонсохоор бол тавиаггүй байгаа шүү. Тэгээд Яа. Одоо болох хэцүү мээр үгүй одоо. Чиний нэр мэрч юм чи амар лаг таардгийн.
цаанаас төрчих. Бүгд ихгүй шүү. Одохгүй явах тий. Оддын амьдлаар амьдрах юмсан одоо. Наа мэдэхгүй юм шиг одох юмсан. Ойл унах гэдэг юм шүү. Хүмүүс чинь тэгж бодоод байгаа шүү. За за. За тий айгүй хэппи байна. Ой гой дугаарлаа гэж бодчих. Бид амар сэтгэл хангалуун байна. Айгүй гой дугаар. Надад ч гоё юм. Бай дугаар олгож өгсөн чам баярлаа. Надтай ярилцсан та хоёр ч гэсэн маш их баярлаа. Тэгээд за дугаар ямар их баярлалаа ч юу. Баяраа. Сонсогчдод ч мэдээж нэг комментар өөрсдийнхөө экспириенсийг бас бичих бах тий. Сонлоо хуваалцах бах. Би коммент унших айгүй дуртай. Муухай байсан ч яасан хамаагүй уншина. Окей, за дуусах уу. За хүлээлгийн өрөөний 9 дэх дугаар тий. Хүлээлгийн өрөө подкаст 9 дэх дугаар та бүхэн анхны шинэ гэсэн сэдвэр хүрлээ. За Германы Мюнхен хотоос Арина Зая хоёр Америкийн Элис мөхирэх би ад фанкен би ди ад та бүхэндээ энэ подкастыг хүрлээ. За маш их баярлалаа. Хоёр тав хоёр баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.